Хэл тавигдана. Эхний илтгэлийг Монгол Улсын Шинжилгээний ухааны Академийн Олон Улсын Харилцааны Хүрээлэнгийн Эрдэм хилгээний тэргүүлэх ажилсан Төрийн соёлхолт ТҮҮХ ТҮҮХийн шинжилгээний ухааны доктор Батсайхан илтгэнэ. Илтгэлийн сэдэв нь 1911 оны Монголын үндэсний хувьсгалын удирдагч эцэг 8 дугаар Богд Жавзандамба Бүтгтийн үйл ажиллагааг бодтойгоор үнэлэхүй гэдэг сэдэвтэй илтгэл байгаа. Ингээд Батсайхан докторыг эндэр төрж байна. За та бүхэнд дахиад одоо өдрийн амгалан гэрж мэдчилье. Илтгэлээ шууд уншия. Тэнд юун дээр тавьсан байгаа ааруулад ухах тийм. 1990 оны үндэсний ардчилсан хувьсгалын нэгэн ололт нь монголчуудын үндэсний түүх соёлоо сэргээн өвлөн авч хөгжүүлэх эхлэлийг тавьсанд оршино. Өөрийн үндэсний их түүхэн дурсан ярих хэрэггүй. Дэлхийн түүхэнд мөрөөн тодор үлдээсэн үндэсний баатруудаан дурсах түүх соёлоороо бахарх хэрэггүй явсан ард түмэн чухам ардчлалын буйнаар ийм ирэх чөлөөг олж авсан билээ. Их эзэн Чингис хааны хүртэл дурсаж багах байтугай их эзэн хааныхаа нэрийг сайнаар хэлэх ирэхгүй байсан юм аа. Монгол коммунизм догтсон 20-р зуунд манай түүхчлэгт хариг өрний өдөрдөмж зааврыг дагаж төр улсынхаа болон үндэснийхэн түүхийн бодит үннийг ард түмнээсээ нуун дарагдуулж түүхэн мушхин гойволж нэг үзэл суртал таацуулан зохиомжулсан байлаа. Ийхүү харийн үзэл суртал нийцүүлэн зохиосон түүхийн хуудсан донд хамгийн ихээр мушхин гойволж дайрч хутаасан үе бол 20-р зууны Монголын түүх юм аа. Тухайлбал 1911 оны үндэсний эрхлөлийн хувьсгалын үр дүнд манчин гүрний эрхшээлээс гарч тусгаар тогтнол төр улсаас сэргээж Богд Хаантай Монгол улсаан дэлхийд дахинд тунгсан зарласан түүхэн үйл явдлыг мушхин гойволох эсвэл дайрч хутаах тойрч зугтаах зэргээр бодит түүхийг нуун дарагдуулж байлаа. 1990 он хүртэл гадаад ертөнциос бүрэн тусгаарлагдсан зөвлөлт холбоот улсаас цааш оронгүй орос хэлнээс өөр гадаадын хэлгүй мэт хаалттай ертөнцид төрж өссөн монголчуудын бүхэл бүтэн 3 үеийнхэн чухам ийм худал түүхээр тархиа угаалгаж ертөнцийг үзэх үзэл нь социалист хэмээх үзэл онолыг туйлын үнэн хэмээн шүтсэн юмыг ганцхан талаас нь харж номлодог энэ үзлийн хүрээнд бүрэлдэн тогтсон юм а. Үүний хор уршиг өнөөч та бидний тархинд үргэлжилсээр байна. Улсын их хурал 2007 оны 8-р сарын 16-нд жил бүрийн 12-р сарын 29-ныг үндэсний эрхлөөний өдөр болгон тэмдэглэж байх шийдвэр гаргалаа. Улмаар 2011 оны 12-р сарын 23-нд улсын их хурал нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж улмаар жил бүрийн 12-р сарын 29-ны өдрийг үндэсний амралтын өдөр болгож үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээсний баярын өдөр хэмээн нэрлэхээ шийдвэрлэлээ. 2011 оны 12-р сарын 28-нд улсын их хурал Монгол улс тусгаар тогтнолоон сэргээн тунгасны 100 жилийн ой зориулан хүндэтгэлийн хуралдаан хийжээ. 2019 оны 1-р сарын 24-ний өдөр Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгаа зарлиг буулгаж тусгаар тогтнол төр улсаас сэргээн мандуулсан 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгалын удирдагч Монгол улсын хаан 8-р Богд Жавзандамба Бүтгтийн мэндэлсний 150 жилийн ойг 1924 оноос хойш анх удаа орон даяар тэмдэглэж байна. Тэгвэл Богд Хаан гэж хэн байваа гэдэг талаар товчхон рио. 1869 оны шорон могой жил төвдөд төрөөд Богд Жавзандамба Бүтгтийн хойд дүрээр тодорч 5 настайдаа Монголд бурхны шинэ тэргүүний ширээнд өргөжлөгцсөөс хойш түүний амьдрал тэр чигтээ монголчуудын сайн сайхны төлөө зориулагдсан юм аа. Богдод багаас нь төвд Монгол бичиг зааж улмаар шашны болон дорн дахны ёс зүйнчлийг түнд сургасан байна. Богдгийн Монгол төвд хэлийг өвт их сурлаа. Төвд Монголын алдартай багш нар түнд Жавзандамба Бүтгтийн өмнөх дөрүүдийн түүх шастар, бурхан багшийн 12 зохионгүй, зарлиг, эртний итгэхийн 84 шидтэн, төвдийн мэрэгдийн номлол, сургаал, дорн дахны уран зохиол, Монголын түүх цадгийг зааж сургаж байлаа. Түүний хамгийн ойр дотны номын багш нь Хам Номхан хан Балдан Чомд байлаа. Монгол хэл бичгийн багш нь Бадамдорж болон Махсар Хурснаар байжээ. 43 настай Монголын үндэсний хувьсгалыг ялалтанд хүргэж тусгаар тогтнол төр улсыг сэргээнд байгуулж Монгол улсын эзэн хаан 11 онд суусан түүхтэй. Монгол улсын эзэн хаан 3-аар өргөмжлөгдсөн сүүлчийн эзэн хаан билээ. 1911-аас 24 онд хамгийн эдрээтэй хэцүү үед Монголын төрийг тэргүүлж монголчуудад тусгаар тогтнол бий даасан байдал эрх чөлөө авчирсан үндэсний хувьсгалыг өдөрдөн зохион байгуулсан гавьяатай нэг юм аа.
Бурханы шашны шашин 20-р зууны ихэр монголчуудыг нэгтгэж түүний тэргүүн Богд гэгэн тэр үндэсний тэмцлийг удирдах ялтанд хүргэсэн ТҮҮХ үнэ юм аа. Нөгөө талаас монголчууд тухайлбал эзэн Чингисийн алтан үргийн халахын дөрвөн хаан Ноёд, Лам, Ховрог үндэснээс хэднүүд тэр цагт Богд гэгэнтнээ тойрон хүрээлж тусгаар тогтнолоо аварч болох юм байна гэдгийг гүнзгий хумсарсны үр дүнд үндэсний эрхчлөөг олж авч туурах тусгаар улсаа сэргээ мандуулсан Төрийнхөө мандуулан Төрийнхөө гал голомтыг сэргээж чадсан билээ. Энэ бол Манчингийн иргэшээлээс 200 гаруй жилийн дараа монголчууд гарч нар үзсэн хэрэг юм аа. Тиймээс Богд гэгэнтэн 1911 оны 12-р сарын 29-ний өдрөөс 24 оны 5-р сарын 20 хүртэл Монгол улсын төрийн тэргүүн, шашны тэргүүн эзэн хаан байлаа. Богд хааны ТҮҮХ бол 19-р зууны сүүлээс 20-р зууны 30-аад он хүртэлх үеийн монголчуудын ТҮҮХ юм. Монгол улсын хаан Богд Жавзандамба Хутагтын мэндэлсний 150 жилийн ой тэмдэглэх Монгол улсын ерөнхийлөгчийн болгосон зарилга нь Богд хааны тухайд Монголын төрөөс үзүүлж буй цагаатгал хэмээн ТҮҮХчийн хувьд үзэж байна. Энэхүү ерөнхийлөгчийн зарилга гарснаар орчин үеийн Монголын ТҮҮХ үнэн байх, үзэл суртал улс төрөөс ангид байх, шинжлэх ухааны үндэслэлтэй байхын эхлэл байгаасаа хэмээн хүсэж байна. Монголын ТҮҮХ үнэн болсноор бурхны ширхэг хийгээд Богд хааны тухай үзэл суртлын дор хуурмаг хүчигдсэн уран зохиол, дуушүлэг, кино үзүүрүүд үнэн бодиттой болж зөв голиролдо орно байхаа хэмээн найдаж байна. Монгол үндэстэн өөрийн ТҮҮХ соёл, уламжлал, шашнаа бодиттой үнээр зөвөр мэдж сурах нь даяаршиж буй үйд чухлаас чухал болж байгаа гэдгийг дахин сануулахыг хүссэн юм аа. 1924 оны 5 сарын 20-нд Богд эзэн хаан таал болсны дараа 24 оны 6 сарын 3-ны өдөр Монгол Ардын Хувьсгалт намын төв орооны тэргүүлэгчдээс Монгол бүгд найрамдах засаглал тогтоох тухай шийдвэр гаргажээ. Энэ зэрлэгийн дагуу эрдөө Богд хааны тамгийг засгийн газарт шилжүүлэн битүүмжилэн залж хадгалсан байгаа. Тэгээд энэхүү Богдын одоо алтан тамга, хаш тамга, мөнгөн тамгыг ингээ битүүмжилсэн хിവэр 1990 онтой золгосон гэдгийг бол би энд дуулгая гэж бодож байна. Тэгээд та бидний сууж байгаа энэ өрөө улсын их хурлын өрөө, Монгол улсын ерөнхийлөгчийн өргөө энэ бүхэнд 1995 оны онд Монгол улсын ерөнхийлөгчөөс жасраган захирамжаар энэ Богд хааны тамга тэмдгийг битүүмжилсэн юунаас гаргаад Монгол улсын эрдэнэсийн санд зарсан байна. Байн хадгалуулахаар тэр мөнгөөр Монгол улсын ерөнхийлөгчийн өргөө улсын хурлын үйл ажиллагаа, засгийн газрын үйл ажиллагаа, хэвийн үйл ажиллагаа зарсуулахыг болсон захирамж байх юм аа. Тэгээд бодож байла юм бол бас учиртай юм да гэж. Социализмын гатуу жилүүдэд тэр битүүмжилсэн зүйлийг одоо нээсэнгүй байжгаад арчлалтаа учирсан байна гэдгийг хэлэх гэсэн юм аа. Дээр дурдсан 24 оны тэр бүгд найрамдах засаглал тогтоох тухай шийдвэрийг үндэслэж Монгол Ардын Хувьсгалт намын товч ТҮҮХ бүгд найрамдах Монгол Ард Улсын ТҮҮХэнд Богдгийн одоо насварсан явдал бол бүгд найрамдах засаглал тогтоох аятай шалтгаан хэмээн бичсэн байна. Монголчууд шашны тэргүүнээ, төрийн тэргүүнээ таал болсон үйл явдлыг аятай шалтгаан хэмээн үзэж байсан юм гэж үү? Богд таал болсон учраас эхлэн түүний нэр төрийг гутаах ажил шууд нарийн зохион байгуулалтаагаар эхэлсэн гэхэд болно. Үнэндээ 21 оны 7 сараас хойш Ардын засгийн газрын нэрээр улаантны зөвлөхүүдийн хийж байсан бүхий л ажиллагаа шууд усаар үн чиглэж ирсэн билээ. Саж ламын хэрэг, бодоогийн хэрэг, их жанжин Сүхбаатарыг хордуулсан тухай их дагн сэжиг өхөө таал болсон явдлууд ар араасаа нэг л зүг чиглэж байлаа. Тэр бол ард олон долоон бурханчлан амьд урхан хэмээн дахин шүтгэгдсэн нэр алдан Монгол овогтны дунд хүлэн зөвшөөрөгдсөн 8-р бүгд Жавзандамба Хутагт байсан юм. Иймээс 1919 онд Богд хааны ордон хятадын гамын цэргүүд бүсэлж байсан шиг 1921 оны 11-р сард ч Богд хааны ордон Улаан Орос цэргүүд бүсэлж айлган сүрдүүлэн байсан тэр үед тангаргийн гэрээ гэдгийг ардын засгийн газар дангаар баталж Москвад Монгол зөвлөлтийн гэрээнд гарын үсэг зурж байлаа. 1923 оны 2-р сард Жанжин Сүхбаатар таал болж тэр дорн түүнийг Богд хаан хорлсон хэмээн цуу тарааж орхилоо. Энэ цуу 100 гаруй жил лав явжээ. Олонч хүмүүс үнэмшиж ТҮҮХ оронгороо иргэсэн байхаа. 23 оны 6 сарын 27-нд Богдын хатан дондогдлом таал болов. Маргааш нь 90 чинод хил хүргэжээ. Энэ бол Сокобны онож хэнсэлсэнчлэн Америкийн консул Богд хаан төгсөн сүүлчийн сануулга байлаа. Эрдэм жил хөрөхүүн дараа 24 оны 5 сарын 20-нд Монголын сүүлчийн эзэн хаан 8-р Богд таал болсон билээ. Түүнээс эрдөө хэдхэн хоногийн дараа намын төв орооны тэргүүлэгчид хаан засгийг халж бүгд найрамдсагл тогтоосноо зарласан бөгөөд яг тэр залт тэр чигээрээ үгсхийнч зөрөөгөөр 1924 оны үндсэн хуулинд суусан юм аа. 2004 онд хэвлэгдсэн Монгол улсын ТҮҮХ-ийн 5 битийн 5-дугаарт Богдын тухайд өгүүлэхдээ 24 оны 5 сарын 20-нд хэмжээ цаазат хаан Богдгийн таал төгсчээ.
үүгээр ардын эрхтэй хэмжээ цаазад хаан засгийг нөхцөлдүүлж байсан гүчин зүйл үгүй болж засаглалын ил хэлбэрийг солих үйл явцыг хурдасхов хэмээн нөгөөд аятай шалтгийг далдуур зөвтгсөн дүгнэлт хийжээ. Бабрын бичсэн 20-р зууны Монгол нүүдэл судал номонд Богдын талаар гүлэхтэй энэ өдөр Хятадын Чин династын яг 220 жил үргэлжилсэн ноёрхлыг гадаад Монгол түлхэн унгаж олноо өргөгдсөн Монгол улс буюу тусгаар тогтносон Монгол улсыг ёсөл төгөлдөр зарлаад Богд Жавзандамба хотын 8-р дөрөв хэмээн олон монголчуудаар шүшрэн битүүлсэн ер усын урт нэртэй 41 настай төв дээр энэ шинэ улсын эзэн ханаар өргөмжлөө гэд Богд Жавзандамбыг монголчуудын оюуны удирдагч хэмээн дүгнжээ. Оюуны удирдагч, оюун санааны удирдагч хэмээх үгс ТүүүХчлэгт олонтаа гарна. Энэ үг чухамдаа юу гэсэн үг вэ? Англиар spiritual leader хэмээн хэлдэг үгийн утга бол ердөөл шашны тэргүн хэмээс утгатай байна. Энэ бол Богдыг Монголын үндэсний хувьсгалын удирдагч төрийн тэргүүн байсныг хүлцэн дэвчиж чадахгүй байгааг нь илрэл юм аа. Өдөөгөөс 108 жилийн тэртээ Чингис хааны Алтан уургийн халахын дөрвөн хааны дотроос хамгийн ойр болох Түшээт хаан Дашнам Монгол улсын эзэн хаан сууж болох байсан боловч түүний хэлсэн би бол энэ төвд гаралтай Жавзандамбыг бодвол их эзэн Чингис хааны Чингис Богдын өгсаатны хаадын дотроос ахмад нь үлээ хэмээх үгс салхинд хийсэх төдий болж өнгөрчээ. Хэрэг үнэхээр л Монголын ойд Богд Жавзандамба хутагтаас илүү үндэсний хөдөлгөөнд санаачлах удирдагч хэрэгжүүлэгчийн гинэнд байсан бол эзэн Чингис хааныхаа угсааны хааны хэлснийг дэмжиж болох байсан бизээ. Харин ч энэ хүү дэмжээгүйгээр барахгүй Богд Жавзандамба хутагтын заасан замаар л хөтлөгдөж байсан Богдын нөлөө хийгээд уг үйл явдлыг тэрбээр өөрийнхөө сансан бодсноор удирдан залж байсныг илтгэнэ. Хэд зүүний үеийн төлөөлөгчд болох Бадархын бичсэн 32 онд бичсэн намын бүөрэнхүүчүүдтэй тэмцлийн дурчлах хэмээх номонд Богдын талаар Жавзандамба хотод 8-р дүр бол бас шашин тэрэг хослон барьмаа хэмээх түүхтэй бүхий учир Монголыг манжин мэдлээс гаргаж автономтыг ба одоо ардын засгийг байгуулсан гавья боожгүй гэж бичсэн түүний тухай үнийг өгөхөөс альсгийч чадаагүй хэмээх үзэлтэй. Гэтэл түүнээс үйл бичгсэн Монгол ардын хувьсгал намын түүх улсын түүхэнд дээр дүрсэн зохиогчийн хүлцсэн зөвшөөрснөй хэмжээнд ч Богдолд үнэл дөгөлт өгч чадаагүй нь үсэл суртлын хэмжээнд хэр их автсныг харуулна. Шинжилгээний хүрээлэнгийн ажилтан Петухов 1939 онд бичгтээ автоном Монголын толгойлогч нь Богд байсан бөгөөд өргөн олон ардууд нь Богдыг загнан үзэж байсан бөгөөд жишээлбэл ардуудаас сохор тангад өхвэйгүй цагт бид амрах цаггүй хэмээн ярилцгааж байсан. Ард олон Богдыг сохор хэмээхээс өөрөөр нэрлэж байгаагүй хэмээн Богдыг илт дайрын доромжлох үйл явц энэ үеэс ирж хүрч авчээ. Улмаар уран сайхны кино уран зохиолд Богд хааныг хамгийн мухагаар дүрслэн харуулсан байна. Богд хааны талаар өрдөн Богдгэнийг түүхийн үднээс шинжлэн үсгэхэд амьсгалаан зогсон зогстол Монголын ард түмний хамгийн заналтайсан бөгөөд хариг сэтгэл байсан юм хэмээн эрдэмтэн понцогнорууга дүгнэж байжээ. Энэ бол үзэл суртлын оргил үеийн дүгнэлт юм аа. Хэдийгээр хатуу хяналтын дор үзэл суртлын зэвсэг ажиллаж байсан ч гэсэн үнний эрэлд зүтгэж байсан эрдэмтэнч цөөн ч гэсэн байлаа. Монголын эрдэмтэн сандаг бэр 1971 онд төвлөсөн цохолдон нэн ялангуяа 1911 онд Монголын үндэсний тусгаар тогтнолыг тунхаглаж хэмжээгт эгүү эрэхт Богд хаанд феодалын Монгол улс байгуулсан явдлын ач холбогдлыг олон талаас нь дэнслэн үзээгүй тэрвийн улс төрийн зүтгэлтний үйл ажиллагааг хавтгайруулан дүгнсэн 11-19 оны нэг Монголын автономтын үеийг томьёосон зэрэг нь уул асуудлыг бүдүүвчлэн хэлбэрчилсэн буюу тойрч гарсан үнэн байдлыг бүрхэгдүүлсэн хэмээр байна гэж дүгнсэн атал түүнээс хойш бичгдсэн нам улсын түүх эрдэмтдийн бүтээлд энэ асуудлыг олон талаас нь доривтой дүгнсэн нь өнөөхөр тийм ч илүүгс байгааг хүлээн зөвшөөрөх нь зүйтэй болов уу. Монголын эрдэмтэн төмөрлөггүй 1990 онд 8-р огт ямар хүн байв гэсэн үгэл бичиж түүндээ Монголын шинэ үеийн түүхэнд шашин сурталтай тэмцэнэ гэдэг нэрээр ясаа өндөлцөл муушлуулсан хүний нэг нь халахын 8-р огт Жавзандамба хотод үлээ хэмээн бичжээ. 1920 оноос өмнө бичгдсэн нам улсын түүхэнд Богд хааны талаар үзэл суртлын үүднээс шинжилх ухаанч бусаар хандаж түүхэн үйл явдал дэндүү субъектив байдлаар хандсан дүгнэлтүүд ноёрхож байсан болохыг дээр өгүүлсэн баримтлалууд тодорхой илтгэж буй. Харин Монгол, Орос, Хятад, Япон зэрэг улсуудын архив, номын санд хадгалагдчихгүй Богд хааны түүхэнд холбогдох баримтууд, их сурвалжууд Богд хааны тухайд эрдэм шинжилгээ судалгааны илүү үндэслэл бүхий түүхэн бодит байдал нийцсэн дүгнэлт хийх боломжийг олгож байгаа болно. 1911 онд монголчууд манчин гүрнээс салж тусгаар тогтнолоо сэргэм тунхсан явдал бол монголчуудын түүхэнд шинэ өрөнийг нээсэн билээ. Монголын цохоогчин хаажилын өвлийн дундсрын шөнийн 9 бөгөөд Европын 1911 оны 12-р сарын 29-ний өдөр 8-р огдыг Монгол улсын эзэн хааны сэнт илэргэмжлөөд улсын цолыг Монгол оны нэрийг олноо өргөгдсөн их хүрээг нийслэл хүрээний хэмээн нэрийдэж 20-р зууны ихээр Аз Тивд Монгол улс сэргэм онцны шин түүх хэлжээ. 11 он гэхэд Богдын зөвшөөрөлгүйгээр Монголын хан ван ноёдоос хинэнч өөр алхам хийж байгаагүйгээд бөгөөд хүрээнд ноёдын
тарах цуглах нь хүртэл богдын эсгүүгээр болдог байсныг их сурвалжид нэг судаа тэмдэглэсэн байна. Нөгөө талаар буддийн шашин хизээ нэгэн зэгт монголчуудын омог ордом занг дарахад ашиглагдчих байсан бол 20 дугаар зууны ихэр монголчуудыг үндэсний тусгаар тогтнолын төлөө тэмцэлд нэгэн үзүр сэтгэлээр нэгдэж шарын шашны тэргүн богд гэгэнийг үндэсний үдирдэгч болоход шууд нөлөөлөл үзүүлсэн тодорхой байна. 1921 оны 10 дугаар сарын 21-ний өдөр хүрээнд байсан Довдоонов халахын амьдралын ирээдүйн бүх шанс ганцхан Богд хааны гарт байна. Түүний улс төрийн мэрэгэн ухаан одоо хэр тодорхойгүй байна. Утагтын хувьд Монголын хаанаар өргөмжлөгдсөн явдал нь санамсаргүй хэрэгс байлаа. Тэрбээр олон жилийн турш баргал тийм байсан юм. Тэрээр дэлхийн тахны өмнө Монголын хаан болохын харуулхыг олон жилийн турш тогтмол, болгоомжтой, бодлоготойгоор бэлтгэсэн юм. Иймхүү босон эргэлт нь бүхэлдээ хутагтын мэрэгэн бодлого түүний төрийн нарийн ухааны шижим юм хэмээн Котвич бэр тэмдэглэжээ. Богд монголчуудын дунд шашны тэргүүн төдийгүй улс төрийн хамгийн нэр хүндтэй сэтгэлтэн болж амжсан байлаа энэ үед. Иймээс нилээд эртнээс Орсын эзэнт гүрний засгийн газар мэдэрч Богд эгэнтэй нягт холбоо тогтоохыг эрмэлдсэн юм. 1895 онд хүрээнд сууж байсан Орсын ерөнхий консул Шмөрө бичгтэн хэрв Монголд үндэсний ямар нэгэн хөдөлгөөн гарах аваас түүнийг богд толгойлоход гайх хэрэггүй хэмээн түүний нэр нөлөөний тухай бичсэн байна. Хүрээнд суужсэн Орсын ерөнхий консул Люба, Дюбагийн бичсэнийг тэнд орсоор юунд дээр харуулж байгаа, орсоор юг нь харуулвал яг өөрийнхөө байгаа хойшоо байгаа бүр нэлээ хойшоо зурагтай Любагийн. Мэдээндээ хизээ нэгэн зэгт Монголын сүүлийн жилүүдийн түүхийг бичих болвол тий өшөө хойш нь явна. Одоо дараа энд байна тий. Оо харагдахгүй нү. Уг нь энд гарч байгаа. Хизээ нэгэн Монголын сүүлийн жилүүдийн түүхийг бичих болвол түүхний хамгийн аимшиггүй ухаанд нь энэ тухай бодохыг зөрөхлээгүй тийм зүйлийг хэрэгжүүлэгч 8 дугаар огд Жавзандамба гэний зоригтой шийдвэртэй санаачлахыг талархалтайгаар тэмдэглэх болно хэмээн тэмдэглээд Монголыг идвүгэ эрхчлөөтэй залгуулсан энэ үйл хэргийн манлайс хүн яа харахгүй хутагт мөн хэмээн доод бичсэн байна. Богд эзэн хаан жанч алдлаа Монголын үндэсний тусгаар тогтнол бий даасан байдал монголчуудын уламжлал соёл шашин төгс ирээдүйн төлөө гэсэн нэгэн үзүр сэтгэл өвөрлөж байлаа. Богд хааны тууштай байдал бусдыг араасаа дагуулж тойрон хүрээлүүлж зоригжуулж нэг зүг чиглүүлж чадсан байна. Тэрбээр хятадын ерөнхийлөгч Юан Шикан дарамт шахалтанд өчүүхэн төдий говьж дайвсангүй хэлх хулд нь эдгэцсэнгүй. Өөрийн сонгож авсан зам дээр бат цогсож Монгол тусдаа тусгаар тогтносон бидаасан улс байх учиртай хэмээхийг ягштал баримтлж чадсан юм а. Тэрбээр ухамсарт бүхэл амьдралаа монголчуудын үндэсний тусгаар тогтнол бэхжих үндэсний уламжлал шашин соёл эрхэм үнэт зүйлсийг хөгжүүлэхийн төлөө зориулсан байна. Тухайлбал дөх тэрбээр төрийн бүх хэргийг монгол хэлээр монгол бичгээр явуулахыг зарилгадав. Төрийн тамга, төрийн төшөнгүүдийн хувцас монгол байх, төрийн хууль заазыг монгол уламжлалдаа төшөглөн босруулах, монголын угсаа залгамжилсан хан ван гүнгүүдийн намтар уг түүхийг үнэн магтаагаар бичүүлэх хөтлөн явуулах монгол ноёд хятад эхнэр авч болохыг хориглох зэрэг богд хааны гаргасан зарилэг шийдвэрүүд архивын шарлансан хуудсанд дүүрэн үлджээ. Тэрбээр мэгж жанрасыг шүтээнийг босгож 100 жил энэ дараач өнөөдөр боссон хэвээр байна. Төмөн гэлэнгийн хайлан зөвхөн хүрээнд л богд хааны үед явуулсан байна. Түүний шийдвэртэй зоригтой хийсэн алхмуудын үчээр орчин үеийн монгол улсын үндэс суурь 1910 онд тавигдсан юм а. Иймээс 8 дугаар овч Жавзандам хотод бол монголчуудад үндэсний эрхчлөө тусгаар тогтнол авчирсан 11 оны үндэсний хувьсгалын удирдагч эцэгэн төдийгүй орчин үеийн Монгол улсын үндэслэгч мөн хэмээн үзэх бүрэн үндэслэлтэй юм аа. Богд хааны эсгийн газраас Монгол улс арчилсан тогтолцоо зах зээлийн эдийн засаг руу шилжилт хийсэн 30 жилд их түүхэ иргэн харж үндэсний ёс заншил уламжил соёлоо сэргээхэд том ахис дэвшилд хүрсэн боловч иргэн бүрийн айл гэр бүлүүдийн аж амьдралын ёс зүй хэвшил болон төлөвшөлт нь хугацаа шаардлагатай байна. Учир нь Монгол үндэстэн социализмын онжилуудад өөрийн түүх соёл уламжлал шашин зан заншлаасаа холдсон болохоор эсвэл холдуусан болохоор үндэснийхээ амин шалгуур үнэт зүйлсээ танихгүй тоолон өөрчлөгдсөн байна. Агуу түүхтэй Монгол үндэстэнд өнгөрсөн нийгмийн үе өнгөрөөсөн үзэл сурталын хүлээснээс үтэр төргөн ангижирч ирээд үг нь авч явах хүүхэд өсвөр үе хордуулахгүй байх явдал онц чухал байна. Ингэж чадахгүй байгаа учраас л нийгмийн оюун санааг өөрчлөх явцыг удаашралтай болгож хөгжил дэвшлийг хойш татагч хүчин зүйл болж байна. Улс үндэснийхээ 20 дугаар зүйн түүхийг үнэн мөнөөр нь сэргээж хүн зоноо ухааруулж синхрүүлэх явдал манай өнөөгийн нийгмийн оюун санааны өөрчлөлтөнд эерэг нөлөө үзүүлэх болно. 100 жилийн өмнөх бидний өвөгдөөс биднээс илүү ухаантай байжээ. Биднээс илүү зовлон туулсан байна. Тиймээс Монгол үндэстний дасарсныг залгаж эвдэрснийг эвлүүлэх
марцсныг сэргээхийн төлөө тэдний үг, тэдний бодол, тэдний сэдэж хэрэгжүүлж хэлсэн алхмуудыг зөв хэмээн үзэж 100 гаруй жилийн дараач болов Монгол түмэндээ хүрэхийг зорьсон юм а. Иймээс л өчүүх миний бие ам дугуур бол 1911 он үг хэлбэл Богд гэд байгаа юм а. Учир нь өнөөгийн Монголын үндэс суурийг эрэлхэг жанжин Сүхбаатар бас Богд хаан тавьсанд асуудлын учир оршино. Өөрөөр хэлбэл орчин үеийн Монгол улсын үндэс суурийг тавьсан үндэслэгч бол Богд хаанаас мөнөөс мөн хэмээн хэлж байгаа хэрэг. ТҮҮХ-л үнэн бодтой байх хэрэгтэй. Үнэн бодтоор судлах, дүгнэх явдал чухал. Харин тэр ТҮҮХ-ийг өргөн олон түмний ой санамжид гүрэх гэдэг бол тун их яривхтай хэцүү асуудал байдгийн байна. Бид ингэж чадахгүй аваас Монгол үндэстэн өөрийгөө олж таньж чадахгүй зүгээр л өнгөрөө хүүхэд адил болж мэднэ. Үүнээс ангижруулахын тулд орчин үеийн хиллийг тавьсан 20-р зууны их үеийн Монголын ТҮҮХ бүр тодорхойлбол Орос хятадын дундах хуурай газрын арал мэт орших Монголыг тойрсон геополитик тэр үе тавьгдсан учраас эсвэл үүний учрыг мэдэж таниасаа хэмээн сэтгэлээр Богд хааны ТҮҮХ намтарт хандаж ирсэн болно. 1921 оны 7 сарын 11-ний өдөр Богдыг Монгол улсын эзааны ширээнд дахин ялгах ёслол боллоо. Энэ бол 3-р удаагийн байлаа. Өмнөх хоёроос ялгарах зүйл нь энэ ёслол хуурамч байсан дөршинөө. Учир нь яг энэ өдрөөр Богд хааны улс төрийн амьдрал дууссан юм а. Тиймээс уг үйлдэлг гадныхан намайг эзгүйд намайг гэрлүүлчихлээ гэдэг зүйл боллоо хэмээн бичиж байлаа. Энэхүү үйл явдлаар Богдыг хэмжээт эзэн ханаар өргөмжилсөн Богд болон монголчуудад бас зөвхөн Оросын улаан засаг түүний хөөхөлдөө болсон ардын засгийнханд Богдын нэр хүнд сүр алдар хүндийг ашиглахад хэрэгтэй байлаа. Ард олонд Богдын нэрийг барьж өөрийн бодлогоо тулах явдал ардын нам улаан армийнхэн Монголын хил даван орж ирсэн цаг мөчөөс эхэлсэн юм а. Бороо өнгөрийн 1920 онд Монголд орж ирэхдээ л би Богд хааны урилгаар орж ирлээ гэсэн бол ардын намынхан 21 оны 7-р сард орж ирэхдээ бид Богд хааны зарилгаар яваад ирлээ хэмээн ажиллахаа үсгэлж байлаа. Чухам үнэн хаан байгааг Богд хаан ялган салгаж байсан юм. Бодоо ерөнхий сайдын албанаас буудаг нь хүрээнд орж ирсэн улаан цэргийн армийнхан биерүүлтхүнийг гаргах хүчиртэй гэснээс болсон лавтаа хэрэгэ. Бодоо хүний тоглоом болсноо ойлгож эхэлсэн тул зайлуулагдав. 21 оны 7-р сараас ардын засгийн газраас Богд хааны эрх мэдлийг хумих нэр хүндийг унгах талаар дасралтгүй үйл ажиллагаа явуулж байлаа. Сажламын хэрэг, бодоогийн хэрэг, Цэрэнбүлгүнгийн хэрэг, Сүхбаатар занжин таал болов гэд бүхэл ажиллагаанд Богд буруутан болж байлаа. Богдын нэр хүнд монголчуудын дунд маш өндөр байсан шууд үгүй хийж чадахгүй байсан юм. Үүнийг Японы тагнуул өшөктэй Богд 24 оны ихээр таал болсныг ард олноосоо нуусан хэмээн бичиж байлаа. 24 он таал болсноос хойш Богдын нэр хүндийг хамгийн сар байдлаар дайрын гутаахад ашиглаж байлаа. Энэ бол үзэл сурталын зэвсэг болоход маш тохиромжтой дүр байсан юм а. Учир нь Богд бол монголчуудын хувьд харь гаралтай хэмээн үзэж байлаа. Тиймээс 20-р зууны турш үсэл сурталын нэг том зэвсэг бол шар толгой феодал Богд болсон юм. Ингээд эхний ээлжинд түүний дүрийг тодруулах байх талаар дистралта бодлого явуулж дасалж дөнгөвөө. Улмаар Бошвик намын ТҮҮХ болон Монгол Ардын Хувьсгал намын ТҮҮХэнд Богдын тухайд ямар улс төрийн занжин шугам баримтлахыг тодорхойлж бичэн үүний дараа улсын ТҮҮХ, уран сайхны кино зохиол, дуушлаг гэх мэтээр бүхэл үсэл сурталын хэрэгслэр Богдыг муучлана. Ийм байдлаар Богд бол Монголын ТҮҮХэнд хамгийн сөрөг дөр болон хуурсан болно. Дээр дүрцсэн бүхэн Монгол үндэстэнд хор хөрөл учруулсан улааны үзэл сурталын ангирахын тулд хилжүү шүүмжил болохоос хөрш орон Орос улсыг шүүмжилсэн хэрэг бос юм а. Коммунизмын үлгийн утга хэмээн нэрлэгдсэн байсан Орос улсад коммунизмын үзэл сурталаас ангиж ирж Орос үндэстний ТҮҮХ соёл уламжлалаа хэмээн бодлого тууштай хэрэгжүүлж байна. Энэ бүхний үжирийг ялган салгаж ойлгох нь зүйтэй байна. Эндээс суралцвал цохилтой босоо. 1920 оны үндэсний ардчилсан хувьсгалаас хойш энэхүү коммунизм үзэл сурталын уур амьсгал Монголд үргэлжилсээр байна. 30 жилийн босгонд ерөнхийлөгч зарлаг болоо, баярлаа. Харин цааш цааштай ийм удаан темпээр яваад байвал төрш бүдэлсэн Монгол үндэстэн өөрийн үндэсний ТҮҮХ сэдгээсэн өөрсдөө физээ олж танд сэрэх боллоо. Анхаарсан байвал баярлаа.